Эрүүл мэндийн үйлчилгээг авахад таны очиж үзүүлэхээс бусад бүх үйлдлийг бүрэн цахимжуулсан байгаа. Цахимаар цагаа захиалах боломжтой. Ингэснээр бид танд 24 цагийн өмнө таны эмнэлгийн цагийг мэдэгдэнэ. Энэ нь танд ямар давуу талыг олгож байгаа вэ гэхээр та давхар ажил төлөвлөхгүй байх, мөн ямар нэгэн байдлаар тухайн цагтаа очих боломжгүй бол нэгэн товч дараад л тухайн цагийг цуцлах боломжтой. Та И-Монголиагаа ашиглан 5-10 минутын дотор эрүүл мэндийн даатгалынхаа төлбөрийг төлөх боломжтой. Эмч таныг энэ зовиуртаа та ямар төрлийн эм хэрэглэж байсан бэ? Та өмнө нь ер нь ямар төрлийн эмүүдийг ууж хэрэглэдэг вэ гэж асуудаг. Тэр тохиолдолд бид нар эмийнхаа зохистой хэрэглээг хянах эрүүл мэндийн тэснээсээ өмнө нь би ийм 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 тан одоо ийм хэрэглэж байсан гэдэг мэдээллээ тухайн эмчдээ өгөх боломжтой. Мөн таны зөвшөөрөлтөөр эмч таны үзлэгийн түүх болон эмийн жорын мэдээлэлтэй танилцах боломжтой.